Hey, yo, юу вэ guys? TJ байна. За тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ та бүхний харж байгаачлан Garry's Mod гэдэг энэ нэг тоглоомыг тоолох болно. Өмнө миний channel дээрээс орж байгаагүй. Тэг хэрвээ та нарын таалт нийцээ, та нар хэрэг дуртай байх юм бол цааш нь үргэлжлүүлээд бичлэг хийгээд явах болно. Миний өмнө Kasuga-х дээр Garry's Mod орж байсан. Хэрэг үзэж амжааг бол орох сонирхоорой. Тэг өнөөдөр хэдүүлээ ямар модыг тоолох вэ гэхээр Prop and Hunters буюу нуугдж тоглоно. Тэгээд нуугдж байгаа хүмүүс нь болохоор ямар нэг object буюу ямар нэг beat-д хувираад нуугдна. А харин hunters-уд нь тэднийг олох хэрэгтэй. Юу хэвэл ийм амархан дүрмтэй mod-ийн тоглох болно. За тэгээд өнөөдрийнхөө сонирхолтой нэг Garry's mod юм биш л үгээ хэлүүлээ. Цай. Зэг хэвэл тоглоомгоо орсон байна. Тэгээд өнөөдөр бид нар зургуулаага тэгээд 3 нөгөөд 3 нуугдна хайна. Тэгээд Могиах бол улан геймер, тэгээд Касуах бид 3 хайгаад нөгөө Эльнах Мафиоса Кобра 3 болохоор нуугдах юм байна. За тэгээд ойлгохтойгоо шиг нуугдаарай та. За. За тэгэл архимарх болоо хуурчих юм бол тэгэл үнэрлэх авах шиг бий. Зүн сөнгөрөө хон багс зүтгээр байна хаа. Би чи. Ой нэ шта та. Ой. Бич. Бис надад ч өөр бүү байгаа үст дээ. Мафи Капра бид гороо юм биштэй. Нугдж байгаа юм байна. Нэг нь олсон. Ин ботингийн нэг юм биш байгаа ч гэж. Хөдөл рүү эргэл алга болчихлоо. Юу айлг цаг юу? Мөгийс энэ дотор ши орсон юм уу? Энд дотор юм уу? Гэхдээ энэ хаалгыг онгойлгох хэрэгтэй. Наваг болох юм бол тийш үтсэн. Аптач. Ноо нэмэр юм ич юу. Таны амьсан. Аха. Харин тийм ээ. Зөвхөн л нуугдсан байгаа да. Одоо ч үлээ. Эйлнах мафисор байгаа да тий. Йоо. Миний яг үдээ тоглох юм. Тэр хопис сүүлийн 30 секунд дээр юм байна. Тэ? Нони? Оо энд явж таар та. И ёо үнэ хац бай. Хани уна. Ёо. Яа тэр ревалтраа ойлгож та. Сүүлийн ганц баг. Нэрд л байгаа та. За болохгүй хоо баг. Энэ миний ардуур норц юм уу? 2000 years late. Сүүлийн 20 секундэн дээр нь бол би яг нэг хийнт өгж уулчихъя. Сүүлийн 20. Та манайд одоо байгаа өрөнд ч юм байна уу хаана байна? Йоо, тийм амар, тийм юм хэлнэ гэж байх үү? Хоёр дээрээ л нэг уг дугаараа. За. За, энд ч нь бол ингээд 2 юу байсан. Ти гасга өрийн бутсараад чинь бутгарсан цус чиг өгдөг байхгүй юу? Өрийн бут. Та нэг одоо энэ ховрог өмнөдөг буудах юм бол цусгүй. Тийм тгсэрэг өгчдөг байхгүй юу? За. Сайхан байна да. Янзы. За 30 секунд боллоо та нэг хийнтэг үү? Уга би 20 дээр л өгнө. Гасхахын төвдчил. Оро. Хаер. Нэг. Та нар намайг нэг бодоод алахгүй. Хүү! Тийм ээ. Йохур. За, сүүлийн хүн хаана байна? Эй, эй, тэр хаалтны өрөөнд төрөөд тэр. Эй. Эй. Кэргэгч юм. Хаалтны эй. Юу байна? Хатчихнаа. Мустаж том. Фаа. Имэл байна. За одоо бид нар нугтсан шүү дээ. Йоо би та нарын дунд хувирсан шүү дээ. Арай арай. Зач. Зач. Одоо та гай нугтнаа. За Мафи Кобра. Олон шүү дээ энэ гараг. Ид шүү дээ. Easy. Мексико. За. Энэ хийв. Ой, энэ гугэв. Алаа! Ээ!
Ёо. Яа, амархгүй лээ. Аа, easy байлаа. Ёо, энэ гэх. Аа, манаха юм аль болох сүтгэхгүйгээр. Өө, цусаа хамнараа. Oh my god. No. No. Харсно. Хани. Аа, where. Where? Хайх штий. За, эдрийг бүнт нэг бодохын тулд ийм амар гоё зэгцтэй зогссон байна. Ой тэр юм чинь. Ой энэ яарлаа. Ачиж гим ал. Аа хаалгаатсан. Аа нэ. Одоо. Аа гарай. Йо. Nice you muffy. Зөө шаа. Сайнко дуу. Сайн эйл нэг гарч ирсэн чи миний дэйтээ. Мэсэн юу хагарчтай наац. Нэг нин дотор. За. Айч чу. Нин дотор. Мафия сайн бүр сонин нэг хэр нүдчихдэг нэ. За өнөөдөр сонин байна. Чин сонин. Кацуга хаан нууц өдр. Бэтгэ. Намаг харчих юм гэхэр чи юу вэ? Мэдээш. Ноо. Батны л энэ пан юм. Та нар миний байгаа өрөөлөө орж ирээч. Үу хийгээд. Хаагур яваад байгаа нэр. Манайхан ялнаа. Би сая энэ нөгөө номонд нь хувраад эсвэл энэг юм байгаа юмд хувирчих гэсэн чинь зөвгөр энэ шүүгэнд нь өөрт нь хувраад фэйлчдэг үү. Олдгоо юу яа. 40 секунд. Гэгэ. Нэг юмтай давхарлцсан юм болов уу энэ юм. Үй. А биш үү. Муу юм уу? Оо, цосгүйчлээ бай. 20 секунд. 25 секунд. Цагтасла. Вэр. За 20 секундэн дээр аа. Би одоо яг одоо та нарыг сууж байгаа юм дээр ч юм аа. Аа? Сууж байгаа юм дээрээ. Сандал уу? А сандал дээр байгаа юм байна. Сандал дээр. А энэ үү? Вэр сандал. 9 секунд. Энэ сандал олонтой газар гүгрээ. 3. За байхгүй юм хэрэгш. За энэ сандал ба. Хана. Хана. Сай мафиас дөнгөж миний хажууд сонь уншаал ирсэн. Баач. Тийч яах нь хараадсан юм аа. Яг миний хажууд сонь уншаа. За нуухтараа. За props ялцсан уу сая? Мах сай те сай props ялцсан. Би дэлтэн чи өвч чи хана. Батгуу. Йоо миний pink card 247 очиж байгаа. 246 болчих. За болсон. За. Но не цута. Сэн у най цута. Аа. Ее. Ангооч гэж мэдгүй та. За энд илүү. Илүү харагдаж байгаа юм юу вэ? Энэ яагаад энд юм олон гэрэл үт юм бэл тоо. Сэний пяа. Үнэрдэ шүү би. Үшээ хаана мафи амдэр би очиж гин энэ дотор энэ ард байгаа хаалга чаа очирол байхгүй шүү дээ чи юусэн би зэ харсан да яг нэг пяа үнэртэй тахлаар нь Эний яа уншдаг хэлээ. Йоо, энэ пинглүүлээд байна. Нэг энэ үрэнд л байсан юм да. Биш. Арай. Мафи найчо. Найчо амдраарэ. Саханас бэ. Энд байгаа юм шиг байна. Амдраарэ л гэнэ. За та над дотор очивол би нэг үү. Би энэ дотор очивол ч. Хакуна матата. Ивамбава. Ямар алан бава. Авимбава. Авимбава. Намны донд орчлоо. Ее. Яг надад нүдэн дээр Ивамбаве. What the fuck? Чадж байдаг. Яг хүүдээ, яг хүүдээ, яг хүүдээ. Би амдаа юм хийж хард. Гэмаа. Оо. За манаа амдруу шүү. Ивамбаве. Энэ амар хоот харагдаад байна биш юм.
Манай хамтдаа бүр next level нөгөө. Юу? 9 8 7 6 5 4 3 2 1 A few moments later. Оо, могид хийчээ би дурлцсан шүү дээ. За та одоо жоохон туршлахтай. За одоо ангуучлаа таныг. А та нар би онгоц зогсоож исэн юм шүү. Аа, би түрүү ингэж утцсан шүү дээ. За. За ингээд тэр би мив те куклте мөклте байвал зүгээр антахгүй шүү. Оо би гацаа нас ой. Хаана вэ? Өөр юм төөр айлнах өөр юм. Энд дээ. Яа, амтгүй яа. Аа энэ мөг яах вэ? Шват. Хаана? Аа. Тутавчач. Ой. Би бүр амар том куклте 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 даа бадаж аа. Яа. Чичгүй өрөөд аль уу нат жигал. Оо хаач шуу. Оо чөглөлтс. Оо жиг. Яа, чамай бацлаа там. Үе. Ноо, та хоёул өгчөж байгаа юм уу? Яа. Нүдэн гаццсан баг. Where we? Where are you? Би энийг яа. Тэ хаван. Аа. Энэ яа. Johnny. Эсвэл яа. Бич. Бик бич бич. Би тавхан юм даа. Нэг газар сайхан. Дэлбэлт юм уу? Айлын хүнүүдэн дээр гаццсан. Nice nice. Аа, би үлдээд гоогас. Оо, би сая энэ нэг тагаа олгож байгаа ширээ олчих юм байна. Яа, би сая ямар хэнийг үлдээх вэ? За та. За нугтцгаа. Yeah, let's go. За, let's go. My god, яа шиг болоод. За, энэ дотор. За, энэ цанд ширээс шөө. Хакуна матата. Хакуна мата. Э, Пумба, хойло яху. Бомба. А, бич би юу юм бэ? Тимо. О, чи өөрө Тимо. А тэгвэл бити салаарэ дэ, бомба. Fuck. Йо, эм, аа, би нэм чарав талчдаг. Оо, зүгээр замд явж ирсэн. Зүгээр явж ирсэн чи замд. Эй! Йоо. Ханас ээ. Энд ингээд хоёр юуны сап байсан хөөхгүй. Тэгс чи нэг касаах. Ёо. Нэг сай касаа яалаа гэсэн. Би энэ бүр гацсан. Юу хийгээд байна да? Аа, алдсан шүү. Хана. Аа. Хэл үнсэр. Айн. Уу. Яг гоод дээр том болц. За, та нар орч чадахгүй. Оо, оо, арай шүү. Оо, арай. Йоо, үгдээ яа. Найс шүү. За, нэг нь. За, та гацгаа. За, за, амьдрахгүй л бол худлаа байна да мөн үү? Тэнт юм бий боломж шүү дээ. Хийнт вэ нөө? Тэггүй нэг сум юм бодолцоод. За яг 5 секунд хэлнэ. Аа. За 5 секунд төр 20 дээр хийнт өглөө. За. За хийнт. Номтой. Номтой. Хүснэг гэвэл юугаас тавьж болно? 50 л баг. Шт.
сайд дуурж байгаа юм шүү. Шүү гэмэ. Биш үү? Шүү гэ. За за жижи. Э жижи. 20 сангаараа баг юм уу? За одоо нуухтан за. Бисе буудсан уу? Шитконоор. Нэг сум, ганц сум. Ээ, тэргүй дээ. Ээ яа. A few moments later. Ханана. Үхлээ штэ билгээ. Тэр виднэстэй л байна. Яа, мафиаса. Яа. What the? Яса юу болчих вэ? Юу болчих вэ? Миний тоочлоо. Бай баригцэн. Наа чи нэг шивга гэл зөхгүй юу? За. Тэгэл тэгсэн чил. Зүгээр фейк хийсэн аахгүй юу? Аа. Фейклээд нэг нөхөр юм ин гэл гэсэн чи бүгд л. Яхуут. Би танта ингэж андах. Та бүр миний өрөөнд ч орж ирсэнгүү. Гурал амьд байгаа юу? Тий. Тана нэг үхсэн. Я. Тийчээ болтоо энэ хүмүүс нь. Яй. За. Мөгий мен нь бол бодохгүй юм шиг байна. Миний гөгшин тэгээ. Та хоёр хамт байгаа юм уу те? Гүүри хаа нүү гэж байгаа болтоо энэ хүмүүс нь. Гөгшин хайгаад байгаа хүмүүс амьд уу? Үшээ та нар ер нь олооч ээ. Харин би Эцөө бүр өөдөж өгөх нь. Аа. Дайны хооронд яг реклама явуулцгаая гэж. За тэгээ нэвтрүүлгийн ирээмт тэтгэх тийж яа. Солироо дээр хийдэг үг. За хийн түгий. Жижиг. Төмөр. Жижиг. Төмөр үү? Төмөри. Жижиг. За би хийн түгий. Шилэн. Би төмөр том. За 10 секунд болцсон. Би энэ аваар би хаалгаар багтахгүй л хэлтэ. Уулаг өөр ороод төр. Тэ. Угалгын угалгын машинтай өрөө. Э эргээ тарай, эргээ тарай. Э. Яагаад юм чи? Хөөе, энэ таа. Наа, наа хатчих кап та хөөе. Ямар их сумтай юм бэ? Өө за болоо. Яа, алчих юм бол үгүй. Миний дүү гэж юм да надаа өнөглөх юм хамаагүй. Бүгдийн юмнуудынх нь юу нэ өөрчлөлтүүд гэдэг юм те map болон дээр яг би нэг болон татгацсан байсан чинь. Аа. Үтэн чи юу болоод байна? Би мэдчихэж шүү. Манай нэг зарч байгаа юм шиг. Мэдчихэж шүү. Гэл нэг юм шиг. What? Эсэл нэг шивгатай өрөө төр төр дээ. Да. Тэ шивга та өрөө ирсэн. За энэ шивга та өрөөнд дотор нэг байна заяо. Та хаалга хаан манжаагаараа заа. Би жоохон. Бас. Яа. Шивга нат. Багаа та. Үс хаалгаар гарч уугүй юу? Хараа явцсан шүү дээ. Бай ко ко ко. Хараа ко. Гарцаа. Оо за горуулаа. Гүйж чагаад. Энд тарта тэнд угаасаа яалт ч хувирсан байгаа байхгүй. Энэ шивануудын л нэг нь баг. Энэ сандлын юм болов. Үгүй ээ. Энэ юу штэ? Ой ой гар л даа, гар л даа. Аюу гэж гарах юм те. Ой. Тэр шивга, тэр шивга. Yeah.
Алцсан уу? Хөө үгүй ээ бой ээ. Яа. Ялга галтаасаа. За хүч авсрыг залуучтай гурлаа бол өөр юм байна. Ари тий. За ийш орох уу? За энэ дотор эхлээд яг эвдэрч сүрсэн юм байна уу гэх. Харин. Мэдээч эвд орсон болол нэг юм нь эвдэрсэн л хэсэг. Гуглтээ Орон компьютер Сандл сандл Хм За guys бидний цаг бол бидний эсрэг болсон шүү. Аа бид нар яж яах нэг нь насан тий. Аха. За. Хөөе, 30 дээр нэг хийн төхөө guys. Ядч хөдөлгөнд орох юм уу? Юу хөдөлгөнд орох. За 30. Үгүй энэ дотор чинь энэ дотор байгаа юм биш үү? Аа, хаана гинэ? Жижиг лааз. Жижиг лааз. Жижиг лааз галтагаа юу? За. Би галтаанд үзээд. Аа, на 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 на. Йой, 15. Хачч юу? Та яг хэч утсан. За яасан бэ манайхаа? Галтгаа, галтгаа guys. Галтгаа наад. Харчихлаа та. Чигээрээс шууд сандал болж ахтлаа анзаараагүй байдаг. Би өөрчлөх үнийг юу? За би одоо жинхэнэ баригдахгүй зойо. Төвтөндөр. За одоо ч жинхэнэ барина шүү дээ. Да. Амрадай. Та нарын дөрөвний сүүс бараг битгүй бах. Одоо намайг бэрхич харъя заяа. Зөв харчи. Тэр чадалтай бол аа бэрэр. Үнэ хайд уу? Олон хэцүү болгоно дээ. За цаунд чи. За за би 0 орчих. За би нэг жоохон. Яг уцаар гараас очиж дөө. Уусаа айлнах нэг 4 минутын дараа ирэхэд яасан байна. Оо, манай модтан гэмээр. Мөг яг юу болчихсон? Дааш нэгээр нэмэгдсэн байсан манай. Будгийн юм юм уу? Аа. Угаалгын машинтай өрөөний. А тийм баг юмтай газар бас ийггүй те. Аа! Эй! Эйлэх бэрэгдчихэж байгаа мó? Яа! Оо, эйлэх аа. Тэ зүгээр дээ эйлэх. Би хязгаарч бэрэгдэхгүй. Амар. Та би 25 хүнтэй. Чиний жижиг юм болт юм энэ тэгвэл. Хэ хэ гэдэхгүй. Гүнхэр ялагдмааг байна. Тэмцэс би энэ муха харагаа. Муха ч яг юу нь бол тоглоомын дүрмийг өлтөрч өгөө. Та нар бүгд тэрэ гараа. Хин нү. Би. Их чичг юм уу трааш бүгд тэрэ гараа. Чи бүүри. Ээ, аа энэ гаш гүрдрэй. Гаш гүрдрэй. Хаан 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 хаан. Гүрдрэй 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 гүрдрэй. Энд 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 байгаа шүү дээ. Энд дотор байгаа. Сайн та гой гой хийдлүүлсэн шүү. Хаал гаргаж тийм. За байчи. Ее тав өвт. Нэг нь 5-ын хувь цустай, нөгөөх нь 60 60-ын цустай. За, копрото юмд хүрэх хэрэггүй болоноос. За би яг 20 секунд төр хөдөлгөөнд орно заяа. Өөстэй наа гараа чи гуруулаа гам уу? Чи та гуру гуруулаа юм даа юм уу? Хоёлаа. Айла за. Тэр өрөө зүв шүү. Эй, чи боруу явчлаа штэ. За, тийж гараараа. Тийж гараараа. Гарцаа харцаа. Hello. Йоо. Эл тэр мүү. Клач 3 эсрэг 1 клач эсрэг л аа. За, за. Тэ айго мохоор гарч яцсан ч та.
Цагтаа энэ төрөд өнөөдөр бичлэгээ өндөрлөе гэж бодлоо. Тэгээд ямар ч сонирхолтой байсан гэж найдаж байгаа. Та бүхэн таалагдсан бол яг одоо лайк тавьчих дараарай. Тэгээд доор description хэсэгт манай 5 YouTube-руудын линкүүд байгаа болохоор ороод цайкан дараад subscribe хийгээрэй. Тэгээд дараа дараачихан сонирхолтой бичлэг өдрөө уулзцгаая. Peace out. Тийч байлаа.